Сайн байцгаана уу? Ингээ миний 5 дугаар бичлэг маань эхэлж байна. Өнөөдөр хэдүүл яах вэ гэвэл хот орно. Хот орж кино үзнэ. Одоо жоохон хүйтэн байна. Миний яг ингээ урагшсан битгий дагаарай за. За явтлаа да. Хотод ороод ирсэн байна. Кино театр руу орж байна. Кино театр руу ороод үзье. Hello. Кино театрт ирлээ. Аймар түгжрэлтэй байна. А сайн уу гэрээ, сайн уу, сайн уу гэ. Ээ мөн гоё. Орж явна, орж явна, орж явна. Гадаа цастай байна. Хүйтэн байна, дайраад аймар байна, daarаад байна, дайраад. Daarаад байна. Daarна. Сайн уу гэрээ, сайн уу, сайн уу. Явж байна. Кино театр руу ороод уулзцаая. Чи ингэ барьж ингэ ингэ. Ингээд би камерынхаа хөлийг авах юм. Ээ би камерынхаа юуг авах юм шүү дээ. Оо за тийш тий. Гадаа аймар. Дараахан гүйж байна. Я. Гайгүй юу? Аа тийм гайгүй юу? Үу. Манайх аймар байна. Нэг ямар гоё юм бэ? Баба тийч гоё шүү дээ. Аа кино театр руу орно. Тасалбараа захиалсан. Ямар кино үзэх вэ гэж одоо шударга тавьж идэв тань үзэж байна. Хурдаарай. Аа, хурдлаа шүү дээ одоо. Ямар удаан юм бэ? Я я. Ээж та чи. Төөрнө. Чудах байж. Тэгээ та. Шударга шударга. Ээ ээж чанд руу үзэж болох юм уу? Тийш үү. Ингээд. Ча, ясаа ясаа. Аа. А аймар харанхуй сайн сандраа. А аймар харанхуй өрөөд байгаа шүү дээ. Ой яаж сан авч болно гинөө. Попкорны маань хараа ийм том. Манай найз тийш яваад аавтайгаа гарахаа явлаа. Боловч чи ямар манай найз намайг орхиод тийш яваад ирсэн. Амиа. Ороод ирсэн байна. Хаа одоо асаах юм уу? Хэн надад сая түр дата юм байна уу гэсэн. Амар гаргаж байна. Одоо асаах юм уу? Ямар одоо 3 2 минут нараа гаргаж байна. Тэгээд кино үзэж байхад налайгаа ах нартайгаа таарсан. Тэгээ бид зураг авахулсан. Тэгээ бид түр бас зураг авахулсан. Аа би кино үзэж гараад ирсэн чинь аав ээж хоёр манай ийм гоё юмнууд бэлэглээ. Одоо хэдүүлээ unboxing. Тэгээ хэдүүлээ. Юу голгож голгож байна. Oh my god. Энийг одоо ингэж зүгэл. Маярхан шүү дээ. Энэ занда байдаг юм байна. За ямар гоё гоноо. За яг дараа хийж. Тэгээд одоо нэг таглаа. Дараа дараачихын тавтагч. Oh my god. Энийг хараа хамгийн Тэгээд нэг хэмжүүлээ. Яаж хэмжүүлэх вэ? Харъя. Аа, Ойлгоц. Ойлгоц. Энийг ингэж хийгээд энийг ингэж хийх юм байна. Манай ханы хараа. За ингэж хийгээд тэгээд энийг ингэж хийх юм шиг байна. Нарахгүй байна. Ингэж эргүүлээд. Ингэж хийх юм болов уу? Юм шиг байна. Тэгээд ингэж юм байна. Буруу хийж. Хальтын хальт хальтхан өнгөтэй. Тэгээд одоо энэ шигээ хийх юм байна. Би чи даад харсан чинь тэгэж хийх юм байна. Норгүй яана. Шүү. Нээрээ чи идэхгүй. За одоо чадахгүй. За одоо энийг тавилаад тэгээд татаад тэгээд одоо чангална. Яг ийм тэгээ. За ингээд боллоо. Гоё харагдаж байна уу? Энэ дээр ингээд буцаад одоо гоё шүү дээ. Гоё. Тийм гол бэлгүүнүүд авсан чинь дараагийн бичлэг дээр би энэ бэлгүүнүүдээ ашиглаа. За тэгэхээр энэ үрээ миний бичлэг өндөрлөж. Тэгээд дараагийн бичлэг бүр сонирхолтой бичлэг оруулах. Goodbye.